Энэ улсад хоёр Монгол байна. Нэг Монгол боломжийг бодит үйл хэрэг болгон бүтээдэг. Нөгөө Монгол боломжийг харсаар суугаад алддаг. Надад боломж өгвөл би харуулъя гэх Монгол байхад эхлээд чи өөрийг нь харуулъя гэх Монголч бас байна. Биэл болж байвал бусдын чи яамай гэх амин ч Монгол байхад олны хэрэг битвэл минийг ч бас бүтнэ гэдэг тэнгэр Монгол бас байна. Алс ирээдүгэн боддгүй Монгол байхад ирээдүхийн төлөө өнөөдөр гიშгэх мөрөнд хардаг Монголч бас байна. Нэг Монгол найддаг, нөгөө Монгол бүтээдэг. Бүтээдэг Монгол урагшилдаг, найддаг Монгол хоцордог. Сайхан цаг ирэхийг зүгээр л хүлээгээд суудаг Монгол байхад сайхан цагт хүрэхийн тулд хоромч амс хийдгүй Монгол бас байна. Гэвч цаг цагаараа байдгүй. Шин салхи сэвэлдэж байна. Өдөр ирэх тосмол монголчууд хөгжиж найддаг монголоос бүтээдэг монгол болон өөрчлөгдөж байна. Хэн ч биднийг анзаараагүй байхад чимээгүй ихнээр энэ орондо шинэ монгол төрсөн. Дэлхий эргсээр амьдрал үргэлж ирсээр. Монголчууд бидний тэгэл айдас болгоомжоос хавьгүй илүү. Түүхийн хуудас шинэ Монголын хөгжилд бишэл их бүтээн байгуулалтаар баяжиж гэртээх Чингисийн Монголын амжилтын их давалгаа эргэн төрж түүх эргэлээ. Тийм ээ. Шинэ Монголын өдрөг ирээдүй шинэ боломж ирж байна. Харин энэ цаг үед найддаг Монгол өрдийн янзаран үлдэж, бүтээдэг Монгол шинэ амьдралд итгэл төгс зоримог хараад өөрчлөлтийн цаг айсвэ гэж өөртөө чанга хэлнэ. Харин та аль Монгол нь вэ?